За, хуулийн төсөлтөө танилцлаа. За, онцгой орхих түүнийг шилжүүлэх, за, архив тодорхойлж байгаа оюуны бүтээлийг ашиглах, за, шударга ашиглахыг тодорхойлох гэдэг. Энэ одоо олон улсын гэрээ конвенцэд заасан энэ гэрээлцлүүдтэй нийцүүлээд оруулж байгаа учраас энэ хуулийн төсөл дэмжиж байгаа маа. За, энэ манайч одоо 10 гаруй олон улсын юм гэрээ конвенцэд нэгдэж орсон байгаа. За, энэ дотор яг тодруулж асуух нэг зүйл байна. Юу нэг олон улсын гэрээ конвенцэд нэгдэж түүнийг нийцүүлж хийх нь мэдээж зүйтэй зүгээр хийж байгаа. Түүнээс гадна энэ улс орнууд яг өөрийнхөө бодлогоор энэ гэрээ хэлцрээс илүү одоо өндөр хамгаалтыг энэ дотоодынхаа үйл тогтоомжид бас хийдэг юм шиг байгаа. Юм шиг байна. Тийм учраас ер нь миний асуух гэдэг зүйл нь олон улсын гэрээ конвенцэд зааснаас илүү одоо хамгаалт олох асуудлыг энэ хуулиар хэрхэн яаж зохицуулж байгаа вэ гэсэн ихний асуулт байна. Хоёр дахь асуулт нь энэ интернет энэ технологийн хөгжил одоо нийгмийн эдийн засгийн энэ салбарт одоо хүчтэй орж ирлээ. Ийм учраас энэ интернетийн орчинд зохиогчийн эрхийг хамгаалах асуудал энэ дээр одоо хэрхэн яаж тусаж байгаа вэ? Энэ хамгаалалтаа энэ та холбоотой зохицуултууд одоо хэрхэн одоо хангаж байгаа вэ гэдэг ийм асуулт байна. За, нөгөөтэйгөр энэ оюуны өмчийг эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай гэдэг хуулийг өнгөрсөн парламентар баталсан л да. А, энэ уучлал гишүүн үнтэй хамт би бас санаачилсан гишүүдийнх нь нэг байгаа юм. За, энэ хуулийн төсөлтөө одоогийн энэ шинээр орчиж байгаа хуулийн төсөлд маань хэрхэн уялдаж одоо магадгүй энэ хууль орондоо хуультай болоод хэрхэн хангасан байгаа гэсэн юм асуултуудыг асууя. Дайн талаа бүрж уурын сайн зэрэг хууль зүйн болгон газрын дарга хуульч хариулнаа. За, Мөнхбаатар гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол бас энэ үеийг бас тодорхой нэмэлт өөрчлөлт оруулж байгаа үндслэлний үе гэхээр олон улсын яг таны хэлсэнчлэг олон улсын Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээ конвенц заасан зохицуулттай нийцүүлгээс гадна бас өөрийн Монгол улсын одоо яг энэ бизнес эрх зүйн орчинтой уялдуулж зарим зүйлүүдийг бас тодруулж өгч байгаа. Ийм зүйлүүд бол нэлээдгүй бас орсон байж байгаа. Ямар одоо барааны тэмдэг тавигдах шаардлага тий эргээд одоо бас газар усны нэртэй холбоотой энэ зохицуултуудыг бас өөрийн онцлогтой нийцүүлж бас оруулж өгсөн гэдэг зүйлийг хэлий. За, мөн бас таны санаачлан боловсруулж батлуулсан оюуны өмчийн хуулийн зохицуулттай бас уялдуулж тэр хууль дээр нэгэнт одоо тусаж хуульчлагдсан энэ зүйлүүдийг бас энэ хууль дээрээс бас хасах, давхцлыг нь арилгах, зөрчилдөөнийг одоо арилгах энэ үүднээс бас тодорхой нэмэлтүүд бас орж ирж байгаа. За, таны сүүлийн асуулт буюу зохиогч хэрэгтэй холбоотой асуудал энэ хуулийн дараагаар хилцэгдэх зохиогч хэрэг түүнд хамаарх эрхийн тухай хуулийн шинжсэн найрал буюу зохиогч хэрэгийн хууль дээр бол тодорхой яригдах бах. Мэдээж тодорхой одоо оюуны эмчийн бүтээлийн онцлогоос шалтгаж зохиогч болон за үүсмэл бүтээл үүнтэй холбоотой хамаарх эрхийг эзэмшиж байгаа энэ этгээдүүдийн эрхийг бас хамгаалах за гол эрхийг хамгаалах асуудлаасаа буюу эдийн засгийн үр өгөөжөө хүртэх энэ болцоог нь илүү их нээж өгөх энэ их одоо том эрх ашгуудын одоо юу гэдэг нь тал талын эрх ашгуудын тэнцвэрийг одоо олж зохицуултыг хийхэд л энэ хуулиудын гол одоо үзэл санаа явж байгаа гэдэг зүйлийг бас танд хэлье. За, гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.